Архинаас хамааралтай орон гэргүй хүмүүсийг дэрэгдэн авч өөрийн ах дүүшгээ халамжлан амьдралд нь хөлөөн олоход нь тусалж байгаа нэгэн иргэнийг бид Монгол хүний үнэлэмж уламдаан онцолж байгаа юм а. Амьдралын хатуу хөтөд нэгэн үе бүдэрчих хүний амсаж идэх бүхнээс хувь дотож явсан энэ хүн бусдыг ч гэсэн ийм гутамшигтай хувь тавилангаар амьдруулахгүй төлөө өөрийнхөө чадах бүхнээ зориулахаар шийджээ. Батуулд гэдэг Эгэлжирийн нэгэн Монгол залуугийн хөдөлмөр зүтгэлийн үр дүнд өнөөдөр 10-аад залуу архинаас гарч хүний дайтай сайхан амьдарцгааж байна. Батуулд 2 хүүхэд эхнэрийн хамт отрын шиг 5 хантай жижигхэн гэрд амьдардаг. Харин тэрээр шинхэн барьсан байшиндаа нийгэмд архичин гэж солиулж, алил муу муха бүхний шалтгаан мэтээр адлуулдаг хүмүүсийг байрлуулахыг илүүд үзжээ. Түүний хувьд эд баялаг гэдэг өөрийнхөө л төлөө насаараа цуглуулсан хөрөнгө мөнгө биш, харин бусдын төлөө гэсэн сайн үс, сайхан сэтгэлээр хэмжигдэн гэж бодож явдгаа ярьж байсан. 7 жилийн өмнө багын найзаа архи хэмээх гашуун эдээс болж алдснаас хойш тэрээр ийм хүмүүс туслахаар эргэл буцалтгүй шийдснээ хуучилж байлаа. Анх бол бодохдоо ерөөсөө энэ залуучуудыг авчирж ирээл ерөөсөө жоохон л дэм хөвчүүд өөрснөө босоо явчихна гэдгийг бол мэдчихсэн. Тэгэл анх авчирж ирээд барилга дээр дагуулж ажиллаад. Тэгэл 9 жил ажилласан дээ айлын жорд өртлөх гэсэн. Өвлийн хүүтэнд айлын жорлон хууд очиж доторхын ухаж өгөөл хоолгүй болчихороо цөмөр урдлын мөнгө олъё гэдэг дагуулаад гардаг. Одоо хүртэл тийм тохиолдол зөндөл болдог л. Тэгж л эхэлсэн дээ. Энэ залуучууд Монгол залуучуудыг босгоё. Монгол залуучууд маань босчууд Монгол орон гоё болно гэсэн бодолтой байдаг. Тариншаанд амьдардаг гэр оронгүй архины хамааралтай бүх хүмүүс эднийхээр орж гарсан гэхэд болно гэлээ. 7 жилийн турш давхардсан тоогоор бараг 600 орчим хүнийг өвлийн хүйтнээс хамгаалж, идэх уух, өмсөх зүх наацхан хэрэгцээс эхлээд ажил төрөлтөө болгох гэд яг л айлын том ах шиг зүтгэсээр өнөөдөр хүрч байгааг энд байгаа хүмүүс ярьж байсан. Манайхаар орон гэргүй бас ингээ ажил мөдлөлийг ингээ явж идэг хүмүүс л байдаг хөөхгүй. Тэгээд өвөл хүүдэрхээ бүгд хүрээд ирнэ. Манайх чинь заримдаа 40-50 хүн төр байдаг. Эднүүд бол яг ингээл ажил төрөлж яваад өглөө гараад орой ирдیں۔ Ах нь бол яг хоолны дээр бэлдээл энд байр орноо инфляц хөвлөл байж идэв. Ер нь босоод яриагаар үзэхэд бол эднүүд ер нь ажлын төлөө явж байгаа босоод юм байна. Амьдралд хөл алдсан энэ хүмүүст итгэл хүлээл гэж сэтгэлээр нь дэмжиж өгвөл юуг л юуг бүтээж чадах чадaltaй мэдлэгтэй сайхан хүмүүс олон байдаг гэж Батуулд өөрийн зориод ирсэн залуусаа магтаж байсан. Гагцуу тэдэнд итгэж амьдралд нь тэмүүлэх хүслийг нь хурслаад өгөх дэмжлэг л өнөөдөр манай нийгэм дутмаг байгааг ярьж байсан юм а. Одоо наран туул дээр 2-3 залуучууд лангу мангуудаа бовлонтой болцсон байж байна. Динжимингийн захтай байр байж байна. Тэрийг тоочволт мэдэхгүй. Тоомгүй л тэгэл одоо ингээд уцаар яриа зарим нь ярьдаг, зарим нь туслахгүй гэдэг яах юм бэ? Чи маал гоё явж үл тэгэл болоо. Схол зориг мал тэрстэй гэж буцаад. Холбоотой усуд их байгаа. Холбоогүй бас гоё болцсон усуд зөндөө байгаа. Гадар бол энэ их олон жил дотор сайхан болох юм байлгүй яах вэ? Тэгээд ерөөсө гол нь ерөөсө тавьдаг шаардлага бол архиа битээ юу? Худгаа битээ. Архиа уухгүй байхад хүн итгэмжтэй байхад тэгтээ тэргүй ирэх хүн болдгийг. Та нар итгэлгүйгээс болоод ихнэр хүүхдээсээ салсан. Өмнөхий архинаас болоод одоо гэр орон ихнэр хүүхэд бүх юм хайсан та нар. Тийм учраас энэ бүх байдлаасаа салахын тулд архиал зогсоочих. Тэгвэл Монгол ирчүүд тэгтээ тэргүй босно. Энд ч гүйцэтгэхгүй. Би одоо хүртэл байрандаа ороод ганцхан хэлдэг юм тэр. Хүүхэд нялхаас учраас би жоохон ингээл аюу цэрвж зайнаас ханддаг гэсэн. Тэгээд сүүл рүүгээ ингээд өөрөө ирэхгүй. Тэр залуу архинаас гарч ийн. Тэр залуу ингэж ийн. Одоос эднээс ингэж хэмсэн гэл нөө зүрх сэтгэлээ харахтаа би за яалтчгүй ингээл аяндал дэмжиж эхэлж байгаа юм чинь тэгэл илүү дотоо хувц сонор юу вэ те яна тэр маань одоо тэр хүнд тийм хувц хэрэгтэй байна ч гэдэг юм уу тэгэх юм бол би өөрийнхөө хувцнаас хүртэл ингээл илүүчлэл яг ингээл өгдөг гэсэн. Сэтгэл гал байхад 100-нд гал бий гэдэг үгийн жинхэнэ утгыг Батуулдад энэ Эгэлжирийн залуугийн жишээнд сарж болохоор байсан. Цөөхөн монголчуудад дэмжиж өгвөл сэвхийдэл сэргээд ирэх цаг энэ үхэнд байгаа шүү гэсээр тэр биднийг үтсэн юм а.